За тэгээд энэ өмнөх 7 хоногт бол юу явсан бэ гэхээр санжил молмын одоо түүх тийм ээ. Хэдийн үест яаж зохиогдсон түүх намтар товчхон явсан тийм. За түүний дээр дахиад юу явсан бэ гэх юм бол нэрийн утга буюу Паго Самбожигийн боломжийн чалбуу гэдэг нэрийн утгыг явсан. За тэгээд тэр нэрийн утга дээр дахиад нэг нэмэлт тайлбар ингээд хийхэд юу гэхээр энэний өмнө болохоор Пава гэдэг бол үлэмж илүү гэдэг нь ойлгоно гэж бас нэг хэлсэн тийм ээ. За бас Паго гэдэг бол ер нь хотогт гэж хэлсэн үг тийм ээ. Ария Пава. Тэгэхээр бас тэр үнийг ер нь бол хотогт гэдэг нь бодгал дээр ойлгоно гэж хэлсэн. Тэгэхээр одоо бас бодгал дээр нь тайлбарлавал яаж тайлбарлах юм бэ гэх юм бол Пава Самбожиба гэхээр хотогт гүндэн самбий гэж байна тийм ээ. Энэ санжил молом намыг бол айлцсан тийс бол гүндэн самбуу тийм ээ. Тэгэхээр гүндэн самбий жоба явдалмөр. За тэр явдалмөр нь ямар явдалмөр вэ гэх юм бол бодитгэлтний явдалмөр тийм ээ. Бодийн сэтгэлийг үүсгээд за тэгээд бодит сэтгэлийн тэр явдалмөрөөр явах хэрэгтэй. Ер нь бол 6 бэлэг баримтаар одоо хураасан тийм ээ. 6 бэлэг баримт тэргүүтэй. За тэгээд хамгийн гол нь одоо энэ юун дээр бол санжил молом номон дээр бол юу явдаг вэ гэх юм бол 16 байдлаар одоо тийм ээ ялгаж ингэж үзүүлсэн. Тэр явдлыг одоо молом буюу эрүүл юмлаар мумбаа гэдэг турших. Энэ одоо энэ эдлийн одоо тийм гүндэн самбуу тийч явсан явдалмөр эдлийн тэр явдалмөр ягаад одоо тэр тим явдалмөрөөр ягаад би явж болохгүй гэж. Ягаад одоо тийм ээ би тим явдалмөрөөр явж болохгүй гэж ингэж явдаг. Тэр турших тэр одоо явдалмөр одоо юу гэдэг тийм ээ юу гэдэг чуулцлах тийм ээ тийм байдлаар тэгээд тэр нэг молон буюу одоо ерөөлийн байдлаар ингэж одоо айлцсан болохоор одоо Паго Самбожиби молон чалбуу гэдэг нь болохоор түрүүнээс тийм ээ хаан та ер нь бол бусад ерөөлүүдээс дээд одоо болсон учраас гэж тийм ээ бусад ерөөлүүдэд дээд эрхэм болсон учраас чалбуу буюу хаан гэсэн. За ер нь ерөөлүүдээс аваад гэх юм бол чамбин молон буюу найдрын ерөөл яг хизээ зохиогдсон мэдгүй. Тэгээд найдрын ерөөл болон одоо санжил молон санжил молон гэхлээр хамгийн түрүүнд зохиогдсон болов. Тэгэхээр ер нь ерөөлүүдээс одоо хамгийн түрүүнд зохиогдсон ерөөл нь бол одоо энэ юу санжил молон буюу ерөөлийн хаан тийм ээ сайн явдлын ерөөлийн хаан. Тийм болохоор бусад ерөөлүүдээс одоо эрхэм бусад ерөөлүүдээс одоо дээд. За тэгээд ер нь бол бас нэг бурхан багш хамгийн ойрын таалалдаа хамгийн ойр байдаг бодитгэлүүд одоо 3 бодитгэлээр ингээд ерөөхдөө адилсласан гэх юм уу тийм ээ. Тийм болохоор бас дээд болж хамаа гэж. Тэгээ ер нь бол нэрийн утгыг энэ талаас нь бас ингэж нэг ойлгож бас болох юм байна гэж. За тэгээд ном маань яг одоо ханаас эхэлж байгаа гэхээр чиний судаг гэдэг энэсгээс эхлээд ансанжууд малууд амбарч хүртэл бол гүндэн самбуу дээдсийн айлцсан одоо санжил болов сайн илэрүүлэх. Тэрний өмнө бид нар уншихтаа Паго Самбуу шөнөөр журвала чанцалаа гэдэг тийм. Паго Самбуу шөнөөр журвала чанцалаа гэдэг нь болохоор ер нь бол энэ номыг энэ хэлнээс төв хэлээр орчуулагчийн мөргөлөгч. Ер нь одоо төвдүүд номыг орчуулж авах одоо тийм ээ тэр тухайн орчуулагч нар ямар нэгэн номыг орчуулахдаа хамгийн түрүүнд одоо нэг мөргөл хийдэг байсан баг. Одоо мөргөлийн үг. Тэр нь одоо Паго Самбуу шөнөөр журвала гэсэн тийм хотогт маншир бурханд мөргөё. Тамжи чамбала чанцолоо бүхнийг болгоогч нар мөргөё. Санжаадан жажуусан бат хамжаалаа чанцолоо. Бурхан хийгээд бод сэтгэлтэн нугууд мөргөё. Тийм 3 байдлаар ер нь байждаг. Энэ нь юу илэрхийлж байгаа юм бэ гэх юм бол одоо нэг энэ ном маань өөрөө 3 аймаг тэмдэг 3 аймаг савын алинд нь багтж байгаа юм бэ гэдгийг илэрхийлж байгаа. 3 аймаг савын номын аль нь юм бэ гэдэг. Одоо тэр төвдүүдийг дээр үед одоо тэр нэг энэтгэс одоо төв рүү орчуулж яхад нь тухайн хааны цалигаар одоо яасан баггүй тий. Энэ ном аль номонд одоо аль аймаг савд багтж чинь тэрнийх нь одоо иргэшсэн тэнгэр бурхад нь одоо мөргөлийг яана гэж. За тэгэнгүүт манчир бурханд мөргөё гэж эхэлж байгаа ном болгон умбын тэнэд гэж. Умбын тэнэд
илтэд одоо тийм илт. Ер нь хамгийн гол нь юу үзүүлж байгаа юм бэ гэх юм бол бэлэг бэлгүүний үзүүлж байгаа маа гэж. За тамжичин болоо чанцолоо гэдэг нь юу үзүүлж байгаа юм бэ гэх юм бол төлийн тэнүүд буюу одоо ном хотголыг Вена ясны ном үзүүлж байгаа. Бүхнийг айлгаж мөрөөгөө бурханд одоо ерөөхдөө голж мөрөж байгаа. За санжаад амжижсэн бол хамжаалаа чанцолоо гэдэг дэдий тэнүүд. Одоо бурхан хийгээд бодис сэтгэлтэнд мөргөө гэдэг нь болохоор дэдийн тэнүүд буюу Судрын аймгийн дээр одоо аймаг савд багтаж байгаа маа гэдгийг одоо ойлгуулахын тухайд ийм тус тусад нь одоо ингэж мөрөглийг хийдэг. За тэгээд тэрнийхээ дээр юу гэх юм бол бас юу яадаг. Одоо энэ номыг орчуулаад эхнээс нь дуустал хүртэл орчуулах хооронд одоо юу гэдэг юм барцсаадгүй тийм ээ. Номыг дуусгахын тухайд одоо ингэж хамгийн түрүүнд орчуулагчийн мөрөглө гэж явдаг. Погожин бушнөр журвала чанцалоо гэдэг нь болохоор тэр орчуулагчийн мөрөглөө байна. За тэгээд одоо жинэсүүд гэдэг энэ хэсгээс эхлээд ерөөхдөө нөгөө яг гүндүү самбуу дээцээ альцсан. Одоо санжид болом энэ хэсгээс эхэлж байгаа. Жинэсүүдөө жожиж гэдэг нэ гэж. За тэгээд энэ номынхаа тайлбар номыг болохоор би нөгөө өмнө хэлсэнтэй төвдийн одоо мөрөн байна да. Жанлан байна да. Агуулсан дэмби жанцаа гэж тэр хүний одоо зохиосон санжид молмын тайлбар номыг ерөөхдөө голлоод явна гэж. За тэгээ яг гол одоо нөгөө нэг номын утга өнөөдрөөс яг гол номын утга руу ороод явна. За тэгэнгүүт тэрэн дотор нь болохоор дөрвөн байдлаар одоо ингэж авч одоо үтсэн гэх юм уу тийм ээ. Одоо тайлбарлаж байгаа. Эхлээд нь юу гэх юм бол одоо нөгөө ерөөлийг бүтэхийн угшилтаан болсон одоо буйныг хурааж хэлнэс нүглийг одоо ингэж одоо юу гэдэг арилгах хэлнэс нүглийг нэмэглэх гэдэг юм тийм ээ. Тэгэж үйлдэхийн харан авлагын зэрэг эхнийх нь. За тэгээ хоёрт нь болохоор бод сэтгэлийн ерөөлийн одоо зэргийг анхааран авах. Тэр анхааран авлагыг одоо тийм ээ. Бод сэтгэлийн тэр одоо ерөөлийг бодтойгоор хэрхэн яаж анхааран авах юм бэ гэж тэрийг одоо үзүүлье гэж. За тэгээд гуравт нь болохоор юу гэх юм бол энэ ерөөлийг сэтгэлдээ одоо үйлцний тус эрдэм сэтгэлдээ үйлдэх гэдэг сэтгэлдээ бодож дурдж санаж унших тэргүүд тийм ээ. Тэрний тус эрдэм. За дөрөвт нь болохоор энэ одоо номыг санжид молом номыг одоо тийм ээ сайн явдал ерөөлийн хаан номыг унших тэргүүд. За унших тэгээд бусдад хэлж өгч юм уу тийм ээ. Гэх тэргүүдээ ийм одоо юуны тус эрдэм тэтгэрийн нуугдыг тус эрдэм гэсэн ийм дөрвөн байдлаар хамгийн эхлээд ийм дөрвөн байдлаар одоо ингэж үзүүлье гэж ийм дөрвөн байдлаар. За тэгээд тэрний хамгийн ихний энэ ерөөлийн бүтгэхийн угшилтаан гэдэг тийм ээ. Бид нар ерөөл тавина гэдэг маань одоо тэр үнийг бүтээх хэрэгтэй тийм ээ ерөөлийг. Тэгвэл тэр ерөөл бүтэж байгаа үеэс маань үр дагавар бол тэр нь бүтээх угшилтаан хэрэгтэй тийм ээ. Тэр угшилтаан нь юу юм бэ гэхээр л энэ одоо хамгийн түрүүнд гарах одоо энэ 7 гишүүнд мөргөл гэдэг. 7 гишүүнд мөргөл тийм ээ. За тэр 7 гишүүнд мөргөл маань хамгийн гарч байгаа 7 гишүүнд мөргөл юу вэ гэхээр чуулганы хурах буюу буйныг хураад. Тэгээд өөрөөхөө хяналтын нүглийг одоо арилгаж байгаа. За товчхондоо бол хамгийн ихний бэлтгэл ажил гэсэн үг. Ер нь бол бэлтгэл ажил. Эхлээд бид нар 7 гишүүнд мөргөлөөр одоо яг юу хойш гарахад тэр явдал мөр одоо тийм ээ бод сэтгэлийн тэр явдал мөрөөр явах тэгэхэд хамгийн түрүүнд яах ёстой юм бэ гэхээр энэ 7 гишүүн мөргөлийг одоо үлдэх ёстой юм байна бэлтгэл ажилтна гэж. За тэгээд тэр нь одоо энэ хамгийн ихний энэ одоо тийм ээ ерөөл бүтгэхийн угшилтаан болсон буйныг хурааж хэлнэс нүтгэлийг арилгах энэнийг анхааран авах зэрэгт бол дотор нь 7 байдлаар гарнаа гэж хаад 7 багч. За тэр нь нөгөө нэг эхлээд нь мөргөлийн гишүүн тийм ээ. За түүний дараагаар бол тахилын гишүүн. За тэгээд түүний дараагаар бол хэлнэс нүглээ 8-члах гэж. Тэгээд дөрөвт нь бол даган баясах. Тавт нь бол одоо номын хүртийг эргүүлээ. Номын хүртийг одоо эргүүлээч гэж дуртах гэж одоо тийм ээ. За тэгээд 6 дахь нь болохоор юу юм бэ гэхээр Нянгал аймгийн тайвар буюу Гаслангаас нөхцөлгүйгээр одоо энэ орчин сойрх очээ одоо гарлаас гаралт тийм ээ орчин сойрх очээ гэж сойрхлыг тайлбарлаж байна.
За 6-ад нь дээр хөлс бүх буйнаа бүгднгийн ингээд хураасан тийм ээ. Ингээд эхлээд мөрөглөөс эхлээд одоо энэ Нянган Миндавар одоо наслангаас одоо битэн нөхцөж гэж одоо энэ сойрхлыг тайлбар хүртэл хураасан тэр бүх буйнаа бүгднгийн зориулна гэж. Юунд зориулах юм бэ гэх юм бол энэ хураасан буян бүгд маань эргээд одоо намайг үнэхээр одоо туусан бурхны утгыг болох тэрний уг шалтгаан болж өгөөсэй. Тэрний одоо уг шалтгаан болох болтугай хийнэ. Ингэж одоо буйнаа зориулна гэж. За ийм байдлаар 7 байдлаар бол одоо альдж байгаа маа гэж. За тэгээ эхний эхлээд нь бол ямар шоу байдалтай байх вэ гэдгийг бол өмнө ярьсан те. Эхлээд нь бид нар жургичуд гэдэг найруулгын 6 ном тэрний дагуу эхлээд нь бид нар гэр орноо цэвэрлэх хэрэгтэй. За ер нь одоо ном уншлах ном унших ч юм уу те. Ямар нэгэн буйны үйл хийх юм. За гэр орноо цэвэрлээд за түүнийхээ дараагаар бол юу яасан те. Бурхан таглаа зална. Тэгээд одоо хүсэн төв буюу лагшин зарлаг тааллын шүтэнүүдэд залаад түүндэд аль өөрт юу бэ хамгийн дээд дахлыг одоо өргөж тийм ээ. Тэр нь бол бас ямар нэгэн бураар гаруулсан биш. За дээрээс нь хулгай биш. Бас харны сэтгэлээр биш. Тийм байдлаар одоо дахлыг өргөөд тэгээд одоо өөрөө би суудал дээрээ сууж шүү дээ тийм ээ. Суудал дээрээ суугаад за ингээд одоо уншна гэж. Уншихтаа бид нар эхлээд нь хамгийн түрүүнд бас яах ёстой вэ гэхээр орчлонгийн одоо гэх юм орчлонгийн зовлон за мөх бос тэргүүд. За тэгээд хамгийн гол одоо бодох ёстой зүйл нь гэхээр бүх амьтдыг энэрх асрахын тэр сэтгэлийг бол цамин ши тийм ээ. Ганц шийдвэрийг бол одоо үүсгэх хэрэгтэй гэж. За тэгээд өөрийгөө тойроод одоо яг өөрийгөө ингээд байна гэж бодоход намайг надтай ингээд тойроод миний иргэн тойронд ах тургуулгаас хацуу тийм ээ. Ах тургуулгаас хацуу бүхэл амьтад бүгд одоо байна гэд тэр амьтдаа одоо би асархуй нэрхүү сэтгэлээр маш хатуу одоо тийм асархуй нэрхүү сэтгэлийг төрүүлээд ийм одоо сэтгэлээр яасны үүднээс эзлэгчсний үүднээс одоо ингэж уншиж эхэлнэ гэж. За тэгээд тэрний хамгийн ихнийх нь юу вэ гэх юм бол чанцлуу янлаг одоо юу нэ мөргөлийн гишүүн гэж. За мөргөлийн гишүүн дотор нь болохоор ахаад хоёр байдлаар эхлээд нь ерөнхийд нэг мөргөн гэж байгаа. Ерөнхийд мөргөн гэдэг нь юу хэлж байна гэхээр бие хэл сэтгэлээр нэг ерөнхийд мөргөөд за дараагийнх нь болохоор ялгаж мөргөх. Ялгаж мөргөнө гэдэг нь юу юм бэ гэхээр биеэр сэтгэлээр бие хэл сэтгэлээр ялгаж тус нь гэж бас мөрөглийг үйлдэнэ гэж байна. За тэрний хамгийн ихний бие хэл сэтгэлээр нийтдэн мөрөх мөргөл нь эхний энэ дөрвөн шалгалт дээр гарна. Эхний дөрвөн шүлэг дээр чинээс үдэж жижигдана төсөн шуваа мисингийн тагийн мэлүүдэд тамжуулаад өдөн агийг тамгиж хаж юм гэж. За энэ хэсэгт бол за ер нь бол ингээд эхлээд үгийг нь би ингээд орчуулад за тэгээд тэр нэг энэ утгатайгаа яаж уялдаж байгаа юм бэ гэдэг талаас нь яри. За тэгээд чинэд гэдэг нь болохоор ерөнхийдөө хэдий чинэ юу бэ гэсэн утгатай. За ямар юу илэрхийлж байгаа юм бэ гэхээр ер нь тооны ерөнхий нэршил гэх юм уу та тий. Тоог бид нар маш их юм одоо тоог тоолоход одоо хэцүү тий. Бэрх зүйлийг бол хэд вэ гэдгийг нь тоолж барахгүй бол яадаг. Хэдий чинээ тэр чигээр нь л ярьдаг шүү тий. Яг тэрэн шиг хэдий чинээ гэж маш их юм одоо тоог бол хэдий чинээ гэж хэлдэг. Тэгээ энэ тооны ерөнхий нэршил чинэд гэдэг нь болохоор тийм. За сүдэг гэдэг нь болохоор юу юм бэ гэхээр сүү гэдэг нь болохоор ер нь хин гэж байгаа. Ер нь хин бас л бодгалын ерөнхий нэршлиг бол бид нар хий гэж хин гэж хэлдэг. Тэгээ яг нэрийг нь ялгаж хэлэхгүй хин гэдэг нь бол ер нь бол тэр сад бодгалынхаа юу ерөнхийд нь хэлж байгаа. Тэгээд даг гэдэг нь болохоор олон манцэг гэж хэлдэг. Олон нэгээс дээш олон болоод ирэхээр бид нар хин нугууд гэж тийм ээ олон тоон тэр. Тэр хэдий чинээ хин нугууд гэсэн утгатай ихний хоёр үг бол. Тэгээд чогжуйн гэхээр ер нь бол 10 зүг гэсэн. 10 зүг. За бурхны шашинд ер нь бид нар яадаг те 4 зүг 8 зохис гэж ярьдаг тийм ээ 4 зүг 8 зохис. За ерөөхдөө 8 зүг байна л гэж үздэг бол бурхны шашинд 10 зүг гэж ярьдаг. Яагаад 10 зүг гэж ярьдаг юм бэ гэхээр дээд доод дээр доор гэдэг их хоёрыг бурхны шашинд бол зүгт үздэг. Тэгээд 4 зүг 8 зохис дээрээ дээд доод гоо юм гэхээр 10 зүг. Тэгээд чогжуйн гэхээр 10 зүгийн
чигдэн наа гэж ертөнц бүхэнд гэж. ертөнц бүхэнд. За хэдий чинээ тийм ээ хин нугад 10 зүгийн ертөнц бүхэнд. За дүүсэн гэхээр бол 3 цаг эхэлж байгаа. Өнгөрсөн одоо ирээдүй. Одоо өнгөрсөн одоо ирээдүй. Энэ гурав бол дүүсэн буюу 3 цаг. Тэгэхээр дүүсэн гэхээр 3 цагийн 3 цагт тийм ээ шиг баа гэхээр заларсан. Заларсан гэж. Заларна тийм ээ 3 цаг заларсан. Мис ингийн хүн гэхээр хүмүүн ярслан хүн гэдэг нь бүгд гэсэн бүхэн гэсэн үг тийм ээ. За ингээд хүмүүн ярслан гэдэг нь юу хэлж байгаа юм бэ гэхээр ер нь бол ялт төгс нүцэн бурхныг хэлж байгаа. Тэгээд ягаад хүмүүн ярслан гэсэн бэ гэхээр гэж байгаа юм бэ гэх юм бол одоо ер нь хамгийн эрхэм тийм ээ. Одоо хүмүүн төрөлх хамгийн дээд эрхэм юу вэ гэхээр ер нь одоо нэг юуны араатныхаа арслан хамгийн эрхэм байдагтай адил тийм ээ. Одоо араатын амьтад дундаа хамгийн эрхэм нь одоо арслан байдагтай адил. Тэр адил хүмүүний одоо тэр одоо дээд нь хамгийн эрхэм нь юу вэ гэх юм бол бурхад юм аа гэж. Тийм болохоор одоо тэрнтэй дүүцүүлээд мисинги буюу хүмүүний арслан гэж одоо ингэж энэ дээр гарч байгаа маа хамгийн одоо эрхэм болохоор тэгээд бүгд гэж. За тэнгууд одоо энэ хүртэл ерөнхий одоо энэ эхний саяны 2 мөрийн утга гарна. Хэдий чинээ гэхээр бурханд тийм ээ. Мисинги хэдий чинээ бурхан байна гэж тийм ээ. Хэдий чинээ бурхан байна тэр бүгдэд гэсэн үг. Тэр бүгдэд хэн байна гэдэг нь бол хэн нугууд гэдэг нь байна тийм ээ. Хэн нугууд тэр бүгдэд. Тэгэхээр хэн нугууд гэдэг нь болохоор бурхан багш, за майдэр, за тэгэл манзуу ширээ, чаарайс, очир байна. Хэн л байна тэр бүгдэд гэсэн үг. Хэн л байна тэр бүгдэд. Хаана оршин байна гэдэг нь бас одоо юу гэдэг нь те өмнө зөвхт оршиж чинь, хойд зөвхт оршиж чинь гэдэг биш. Бүх зөвхт оршиж байгаа. Тэр одоо юунд мисинги буюу одоо ялт өгсөн бурхан тэр бүгдэд гэж. За тэгээд одоо оршин буй одоо цагт оршин буй ч юм уу тийм ээ. Эсвэл өнгөрсөнд одоо заларсан бурхан ч юм уу. Эсвэл ирээдүйд залрах бурхан гэдэг ингэж ялгахгүйгээр яг 3 цагт гуруулна. Өнгөрсөн одоо тийм ээ. Өнгөрсөн оршсон одоо заларсан, урд заларсан. Одоо залран буй ирээдүйд залрах тий энэ бурхан бүгд мисинги хүн энэ бурхан бүгдэд тийм ээ. Дагийн мэлүүд идэд хамжуулаа гэхээр бибер хоцроолгүй ядаг гэдэг нь болохоор тэдгээр бүгдэд бас хамжуулаа гэдэг нь бүгдэд гэж байгаа. За би өөрөө тэдгээр бурхан бүгдийг хоцроолгүй бүгдөөр нь гэсэн утгатай тийм ээ. Одоо хэдий чиний бурхан байна тэр бүгдэд хэн байна тийм ээ. Бурхад одоо хэдий чиний ямар бурхан залран байна тэдгээр бүгдэд хаан заларч байна тэр бүгдэд аль орон заларч байна тэр бүгдэд би бүгдээр нь хоцроолгүйгээр одоо 3 цагт залран байгаа тэр бурхан бүгдэд бүгдэнд нь би хоцроолгүйгээр тийм ээ хоцроол нэгийн ч одоо үлдээлгүйгээр тэдгээр тамжлаа тэдгээр бүгдэд лүдэн гэхээрээ би хийгээд магид гэхээрээ сэтгэл бишээ хэл аг гэхээрээ хэл эд гэхээрээ сэтгэл давис гэхээрээ нэг одоо юугаар сүжгийн хүчээр гэж сүжгээр чаажингоо гэхээр мөргөн үлд яагч за ингээд энэ нь болохоор яг нь би хэл сэтгэлээрээ мөргөхтэй би яаж мөргөх юм бэ гэхээр сүжгийн хүчээр гэж сүжгийн сэтгэлээ сүжгээр би сэтгэлээрээ л бурхтад одоо ингээд сүжгийг төрүүлж чадах юм бол би одоо хэл маань хүртэл ижлэх тэрэндээ татагдаад ингээд мөргөнө гэж. Тэгэхээр энэ бол одоо би хэл сэтгэлээрээ одоо сүжгээр одоо ингэж мөргөё гэсэн ийм. За тэгээд энэ одоо дөрвөн шатвал бол ерөөхдөө ингэж гарч байгаа. За энэ бодохдоо яаж бодох юм бэ гэх юм бол бид нар ертөнцийн одоо аль зүгт байна тийм ээ. Тэр зүгт одоо оршин буй. Нэг зүгийг ялгаж аваад тэр зүгт оршин буй бурхад гэхгүйгээр 10 зүгийн хаана оршин байна тэр бүгдэд оршин заларсан. За тэгээд оршиж байгаа. За тэгээд 3 цагт тийм ээ. 3 цаг гэдэг маань одоо урд заларсан, одоо залран буй ирээдүйд залрах энэ бурхан бүгдөөр нь ингээд өөрийнхөө сэтгэлийн одоо юуны зоригдлын орон болгоно гэсэн үг. Зоригдлын орон сэтгэлдээ одоо яг ингэж бодох нь шүү тийм ээ. Хэдий чиний бурхан байна тэр бүгдэд бүгднийг одоо яг сэтгэлийн оронд ингээд авчираад тэгээд тэр нэг одоо өөрийнхөө сэтгэлийн орондоо ингэж авчираад одоо бусдыг дуурайх байдлаар биш. Ер нь бол мөргөхдөө бусдыг дуурайх байдлаар
гэдэг нь бол бусдын энэ хүн мөргөж байгаа юм чинь би ч гэсэн мөргөнө. Энэ хүн одоо би гэж сэтгэлээр мөргөж байгаа юм чинь би ч гэсэн мөргөнө. Эсвэл энэ хүн намайг ингэж мөрөг гэсэн юм чинь би ч гэсэн мөргөнө гэдэг тийм биш. Чин сэтгэлийнхээ угаас яг нь би хий сэтгэлээрээ данваад буюу сүжгээр бишрэнгүйгээр одоо мөргөж үлдъя гэсэн ийм одоо утга гарч байгаа юм байна. Одоо энэ эхний мөргөл дээр бол за тэгээд бид нар юу гэдэг нэг хэн бурханд л одоо тийм ээ нэг бурханд л мөргөхөд тэр нь түүнийг одоо мөргөсний тэр одоо буйныг бол хязгааргүй хэмжээд бэрхт тийм их буйныг ураадаг болвол саяных шиг одоо энэ зөрөгдлийн орноо тийм ээ хэдий ч нэр шүн буй тэр 3 цаг заларн орон бүгд заларч байгаа тэр бурхан бүгд гэхээр ер нь юу тийм хязгааргүй гэх тийм одоо бурхад тийм ээ тэр бүгдэд мөрөхийн буйныг бол хэлээд өгөхгүй гэж буйныг бол хэлээд өгөх тийм ээ ганцхан одоо бурханд зоригдоод ингээд мөрөгөхөд буйныг хэмжээжгүй хураадаг болвол одоо энэ дээрх гарсан байдлаар одоо ингээд зоригдлын орно болох юм гэсэн шүү дээ тийм ээ ямар байх вэ гэхээр юу хэдий ч нэр шин буй тэр одоо бурхан бүгддэг ч хязгааргүй тийм одоо бурхан бүгдд за тэр нь 10 цагт оршиж байгаа тийм ээ 10 цагт оршиж байгаа 3 цаг залрамгүй энэ бурхан бүгдийг ингээд буцаалгүй сэтгэлийнхээ оронд болгоод ингээд мөрөх юм бол тэр одоо нэг хурааж байгаа буйн нь хэмжээшгүй маа гэж яагаад вэ гэвэл нэг бурханд л мөрөхөд хэмжээшгүй буйныг хургаад тийм бол энэ дайны байдлаар ингэж бодож тэгээд мөрөх юм бол одоо тэрний одоо хураах буйныг бол өгүүлээд өгвэ тийм ээ хэлээд өгвэ гэж. За мөрөхтөө бид нар яаж мөрөх вэ гэхээр госомгүй буюу бид нар госом гэдэг нь 3 үтнээс яддаг. Тэр нь юу вэ гэхээр би хэл сэтгэлээрээ тэгээд сүжиг тийм ээ сүжгээр бишрэнгүйгээр мөргөнө гэж. Бишрэнгүйгээр мөргөнө. За энэ нь бол сүжгээр бишрэнгүйгээр мөргөнө гэдэг нь юу хэлээд байна гэхээр түрүүний хэлсэнчлэн бусдыг одоо бусдаас ингээ харгалзаж идэх юм тийм ээ. Хин нэг нь мөргөж ивэл түүний дагаж мөргөнө. Эсвэл хин нэг нь одоо ингээ мөргөөрэй гэхэд одоо тэгээ одоо мөргөлийг үлдэх юм уу тийм биш. Яг өөрөөхөө санааны угаас сэтгэлээсээ одоо мөргөлийг үлдэх хэрэгтэй гэж. За эхний энэ 4 шат нь бол ийм одоо утгатай юм биш үү гэж. Чинээс одоо жижиг гэдэг нэг жигдэн гэдэг нь болохоор хэдий ч нэг хин нугууд тийм ээ 10 зүгийн ертөнц бүхэн гэж байгаа. За дүсэм шигөө мейсингийн хүн гэдэг нь болохоор 3 цагийн одоо заларсан хүмүүний яслан бүгдэд дагийн мэлүүдэд хамжуулах хэрэг бие бэр хоцроолгүй тэдгээр бүгдэд лүдэн аги дамби чаг гэж юм уу буюу бие хэл сэтгэлээр сүжгээр мөргөн үлдъя гэж. Эхний одоо 4 шатныг ийм юм байна гэж. За ингээд энэ хэсэгт бол одоо саяны одоо мөргөлийн одоо юу тийм ээ мөргөлийн гишүүний дотор нь 2 байгаа гэсэн тийм нийт одоо эхлээд нь ерөнхий нэг мөргөх дараа нь ялган мөргөх ерөнхий мөргөх нь яваад усчих одоо ерөнхий мөргөх нь юу вэ гэхээр би хэл сэтгэлээр одоо мөргөнөө нийт мөргөнөө гэж. За ингээд дараа нь 2 ялган мөргөхт нь дотор нь 3 баач. Яаж уруулж яана гэх юм бол эхлээд нь биеэр үлдэх мөргөл. За дараа нь сэтгэлээр дараа бишээ хэлээр дараа нь бишээ эхлээд нь тийм биеэр дараа нь сэтгэлээр дараа нь хэлээр гэсэн. За тэгэхээр энэний дараагийн 4 мөр тийм ээ. Энэний дараагийн 4 мөр саяны чинээс өдөөж жижиг гэдэг нь төсөө шогоо мейсингийн дагийн мэлэдэд хамжаад төлөөнө гэдэг нь би чагжимоо гэдэг дараагийн 4 мөрт нь юу гэх юм бол сэтгэл одоо биеэр мөрөх гэж байгаа. Ер нь биеэр мөрөх, ялган мөрөх тийм ээ. За тэр нь самбожуудын болонд одоо гэж жалгууд хамжаад ижин усанд шингээд өндөр рүүрүүдүүд баяа жабогон лаараа дуучхан залуу гэж. За энэ юу бол юу гэх юм бол одоо нэг биеэр мөрөх мөргөл. За самбожби молом гэдэг нь болохоор яг дээрх одоо нэг нэрийн утга дээр гарсан самбожб буюу сайн явдал гэж. Сайн явдлын молом ерөөлийн довдогийг хүчээр гэсэн хүчин дуудаар тэр одоо хүчээр өдөгдөөд гэсэн утгатай юм бол сайн явдал гэдэг маань юу хэлж байгаа гэх юм бол бод сэтгэлтний явдал тийм ээ. Бодийн сэтгэлийг үүсгээд тэр бод сэтгэлтний явдал мөрийг бол энэ одоо хамгийн гол одоо
номны мөн өгүүлэх нь юу вэ гэхээр энэ одоо бод сэтгэлтний сайн явдлыг мөрөглөж байгаа. За энэ явдал мөр тийм ээ сайн явдлын мулам буюу ерөөлийн мулам гэдэг нь мумба гэдэг нэг нь дурших тэр нь чухалчлах гэсэн тийм ээ сайн явдалд одоо тэр нэг чухалчлах тэр сайн явдалд одоо туршиж байгаа тэр сэтгэлээ лам гэхээр тэр мөр гэдэг нь болохоор юу хэлж байгаа гэхээр өөрөө одоо юу үгээр одоо илэрхийлж байгаа энэ ерөөл болж байгаа гэсэн. Үгээр илэрхийлж байгаа ерөөл мулам. За тэр ерөөлийн тийм сайн явдал ерөөлийн хүч нугадаар гэж. За сайн явдлын ерөөлийн хүч нугадаар мулам дуудаа хийс. Жалва тамжид ижийн онсонд бурхан бүгдийг гэж. Жалва гэдэг нь болохоор бурхан тамжид гэдэг нь бүгд тийм ээ. Ижийн онсонд сэтгэлийн одоо ер нь бол орондоо гэсэн үг. Сэтгэлийн орон сэтгэлтэй. Омсон дуу гэдэг нь илтэд гэж. Илтэд гэдэг маань юу вэ гэхээр бид нар яг одоо ерөнхийдөө бид нар энэ хэсэгт юу яаж байгаа гэхээр сэтгэлээр одоо ч бяцлахж байгаа ш тийм ээ. Тэгэхээр илтэд байрал гэдэг нь болохоор яг одоо алган дээрээ одоо нэг 10 тавьсан юм шиг одоо тийм ээ тагаад харж байгаатай адилхан бурхан бүгдийг одоо сая дээр одоо нэг ихний дөрөв шатаар харсан шиг бурхан бүгдийг тийм ээ яг л тийм бодтой байгаа байдлаар нь одоо ингэж өөрийнхөө сэтгэлийн оронд одоо ингэж бий болно гэсэн. Одоо сэтгэлийн оронд бий болно гэсэн үг л дээ. Тэгэж одоо илтэд байдлаар одоо сэтгэлийн оронд илтэд байдлаар тэгээд залран байна гэж бодох гэж залран байна гэж. Яг одоо бодтой бурхан. Тэр нь бурхан бодтой залран гэдгийг юу яаж бодох юм бэ гэхээр бид нар жишээлбэл юу гэдэг бурханы сэрэг дүр байна тий. Одоо тангач юм уу эсвэл одоо дөржтөнд одоо сурган дөржтөнгийн сурганд заларсан байдаг бурхан гэдэг тийм байдлаар яг бүр бодтой ингээд залран байна гэж бүр ингэж тэгэж бодох хэрэгтэй гэж. Бүр бодтой яг ингээд одоо залран байна гэж. Тэгэж одоо илтэд байдлаар ингэж залран байна гэж ингэж бодох хэрэгтэй гэж. Тэгээд одоо шингээд өнөөрөөд одоо яхээр орны тийм ээ одоо орон бид өөрөө ямар оронд байна одоо жишээлбэл энэ яг өөрийнхөө орон байр шиг тийм үү түүнийхээ дүлнэд гэж тоосны тоогоор гэж дүлнэд гэдэг нь болохоор тоосны тоогоор. За тоосыг ярих юм бол бид энэ үлэг тоос гэж ярьдаг тийм хамгийн жижигхэн тоос. Энэ бол одоо үлэг тоос. За бидний нүдэнд харагддаг тоос нь тийм үү харагддагаас наад үзэх юм бол бид нэг одоо юу гэдэг яг ингээд нэг нарны гэрэлт ингээд тоос бууж хахад ингээд харагддаг шүү дээ нэг жижиг. Тэр тоос хэлээд байгаа. Ер нь яг тийм тоос. Тэгэхээр тэр тоосны тоогоор гэсэн. Тэгэхээр лөө рав гэхээр бие одоо хувилгана гэсэн. Хувилгана. Лөө рав гэхээр ер нь бол тэр тоосны тооны одоо тоогоор тийм тоо ширхэг бүр ямар байна. Яг тэр тоогоор нь лөө рав бие одоо хувилгана гэсэн. Тэгээд рав дудвая гэдэг нь болохоор биеэр маш их сүгдөөд гэж. Маш их сүгдэнэ. Сүгдэнэ гэдэг нь болохоор бид нар нөгөө мөргөл хийхдээ яадаг вэ гэхээр 5 гишүүнд мөргөл гэж байдаг тийм 5 гишүүнд мөргөл гэдэг нь юу вэ гэхээр 2 өвдөг 2 алга одоо газар хүрэх 2 өвдөг хүрээд хамгийн сүүлд тухай хүрэх энэ нэг бол одоо нөгөө 5 гишүүнд мөргөж байгаа мөргөлийг хэлдэг. Энэ ингэж мөргөх хэлж сүгдэнэ гэдэг. Сүгдөөд гэж тийм ээ. Тэгээд жаваа гунлаа гэж бурхан бүгдэд тэдгээр одоо сэтгэлийн хорон залсан байгаа тэр бурхан бүгдтэй аравдуу чанцаалаа маш их мөргөё гэж. Маш их мөргөё гэж. За ийм утгатай энэ одоо биеэр мөргөл бол ийм байна тийм ээ. Сайн явдлын ерөөлийн одоо тэр хүчээр гэж. Сайн явдлын ерөөлийн хүчээр бурхан бүгдийг өөрийнхөө сэтгэлийн оронд бол одоо илтэд ингэж одоо би одоо тийм ээ байна гэж биш. Одоо залаад тэгээд мөргөхдөө яаж мөргөх тэр залсан бурхадтай одоо би яаж мөргөх юм бэ гэх юм бол тоосны одоо тэр орон одоо тийм ээ өөрийнхөө оршин буй орон тэр юу байна. Тэр тоон орныхоо тоосны тоо ширхэг бүр ирэх гэж. Тэрийг бол одоо бид нар бол хэмжиж шүү тийм тоос байгаа шүү дээ. За ямар их тоос вэ? Тэгэхээр тэр тоосны ширхэг бүр ирэх гэж. Нэг ч тоосыг одоо үлдээхгүй гэсэн. Тэр тоосны ширхэг бүрээр өөрийнхөө биеийг ингэж одоо юу гэдэг хувилгаад тэгээд тэр биеийг одоо ингэ сүгдэн мөргөө явж. Тэгээ сүгдөөд
Тэгээд энэ бурхан бүгдэд одоо мөргөё гэж. За ер нь бол тэгэх юм байна гэж. За энэ үний үгийн утга нь бол ингэ. За зоригдлын уран болох бодож бяцлахтай бид нар яаж бодож бяцлах юм бэ гэх юм бол эхлээд нь бид нэг энэ сайн явдлын ерөөл тийм ээ. Сайн явдлын ерөөлий. За тэр сайн явдлын ерөөлийн тэр одоо эрдэм тийм ээ. Сайн явдлын эрдэм одоо бурхан сэтгэлдний тэр эрдэм тэрэнд одоо сүжгэлсэн тэр хүчээр өдөгдөг гэж. Сайн явдал бурхан одоо юу гэдэг бод сэтгэлтэн хүмүүсийн явдал мөр ямар байдгийг тийм ээ. Бод сэтгэлтэн тэр хүмүүсийн тэр одоо юу гэдэг эрдэм сүжгэлсэн тэр хүчээр тэр сүжгийн хүч нь одоо өдөгдөд тийм ээ. Тэгэхээр яг гэхээр 10 зүг болоод зүг бүхэнд оршиж байгаа. 3 цаг заларч байгаа. Тэр бүгд ингээ хураагдсан. Тэр л одоо хураагдсан гэдэг тэр одоо зүг бүхэнд байгаа. Цаг бүхэнд одоо 3 цагт оршин буй. Тэр л одоо бүхэн бүгдийг өөрийн сэтгэлдээ одоо сэтгэлийн хооронд одоо илтэд одоо байна гэж тийм ээ. Яг одоо илтэд оршин буугаар одоо ингэж зоригдоод тэгээд өөрөө биеийг бол одоо энэ тоосны ширхэг бүрийн тандан юм тоосны тоо бүрийн ингэж хувилгах гэж хувилгаад тэгээд сүгдэн одоо тэгээд бурхан бүгдэд одоо машид одоо тийм машид гэдэг нь бас ялгаа авахгүй нэг юугаар юу нэ одоо сүжгээр гэсэн үг. Сүжгээр бүргийо гэж. За тэгээд дээрх одоо нэг би хэлсэтгэл мөрөсөнтэй ажиллах тийм бид нар ганцхан бурханд мөрөхөд одоо бодны хэмжээшгүй хураадаг болвол за нэг одоо юу гэдэгтэй ажиллах нь бид ганцхан одоо энэ өөрийнхөө ганцхан биеэр одоо ингэ мөрөхөд хэмжээшгүй бодныг хураадаг болвол тийм ээ бодны хураадаг бол өөрийнхөө биеийг хэмжээ яг тэр тоо ширхэг бүрийн дээр одоо тэр өөрийнхөө одоо тэр хувилгаад ингээд бурхан бүгдэд одоо мөргөж гинэ гэж ингээ бодоод тэгж мөрөх юм бол яах вэ гэх юм бол түүний буян бол одоо хэмжээшгүй гэх юм ба маш их юм аа гэж. За ингэж бодох юм. За тэгээд энэ нь бол одоо биеийн мөргөл тийм ээ биеэр одоо мөргөл маань юм байна гэж. Самбожид юм болонд одоо гэж сайн явдлын ерөөлийн хүчнүүдээр жалгууд хамжээ ижийн унсан дөө гэж ялгуулсан бүгдийг өөрийнхөө сэтгэлд илтэд тийм ээ илтэд одоо залаад шингээд нөлөөлөд уу яг хэрэг орны тоосны тоогоор биеэр машид зөвдөөд гэж биеэр одоо машид зөвдөөд тийм ээ жаваг онлоо хараадуу чанцалаа гэхээр ялгуулсан бүгдэд одоо машид мөргөё гэдэг. За ийм одоо энэ дөрвөн шат дээр одоо биеийн мөргөл нь одоо гарч байгаа гэж. Ямба нэг одоо. За тэгээд энэний дараагаар бол юуны мөргөл гэх юм бол сэтгэлийн мөргөл гэж байна. Дараагийн дөрвөн шат нь. Дараагийн дөрвөн шатын сэтгэлийн мөргөл нь дараагийн дөрвөн шаттай. Түлжигдэнэ дүлнэн санжаасаж ивүна шугвада. Тэдэр чижээ юм малева тамжиж залуудагийн гамбар мэ гэж. За энэ одоо би сэтгэлийн мөргөл. Тэгээд дээрэс нь юу вэ гэхээр самжи мичиби юмдан гэж. Самжи мичиби юмдан дабаж ба буюу самжи мичиба гэдэг нь юу гэж байна гэхээр санаанд батшгүй гэсэн утгатай. Бидний бурхан одоо ер нь бол бурханы эрдэм гэдэг бол бидний одоо тий одоо эгэл бидний бол одоо санаанд бол батшгүй юм аа гэж. Санаанд батшгүй үйл хэрэг. За тийм одоо тийм ээ тэр бол одоо бидний санаанд батшгүй тийм гайхамшигтай гэж. Ийм одоо тийм ээ ийм шүтээ гэдэг одоо бид нар юу гэдэг хэлэхэд их тэрхэд бэрх. За тэгээд түүнийг сонсоод бидний заримд нь одоо юу гэдэг итгэхэд бэрх ийм санаанд багч тийм эрдэмтэй шүтээ гэж ер нь бол бурхал бол тэгэхээр тэрэнд одоо нэг юу сүжгийг одоо тэр одоо санаанд багчгүй тэр эрдэмийн одоо сэтгэл одоо сүжгийг одоо үсэх гэж ер нь бол тэгээд мөргөнөө гэж. За тэгээд түлжиг дэнэ дүнээ санжаасаж ивүна шугадаг гэдэг нь юу гэхээр түлжиг дэнэ гэхээр тоос нэг ширхэг бүрийн дээр гэж. Тоос нэг одоо тэгээд тоос ширхэг бүрийн дээр гэж. Дүлэн тэгэхээр өөр нь хэлсэн. Одоо нэг хэмжээшгүй тоосыг хэлж байгаа гэсэн. Тоос бүрийн тийм ээ тоос
ширхэг бүрийн дээр тоосны тоогоор гэсэн. Тоосны тоогоор гэж. Тоос одоо юу гэдгийг хэрэг байна. Тэр тоосны тоогоор л гэсэн үг тийм ээ. Гэхдээ тэр тоос байгаа тэр тоосны нэг ширхгийнхэн дээр л гэсэн үг. Хэмжээшгүй тэр тоос байгаа бол тэр байгаа тэр тоос бүрийнхэн ширхэг бүрийнхэн дээр санжаанам гэхээр бурхан нугууд гэж. За бурхан ер нь бол тоос ширхэг бүрийн дээр одоо нэг бурхтыг залах гэж. Одоо зална гэж одоо тэгж төсөөлж бодно гэсэн үг л дээ. Тэгэхээр тэр залран буй бурхад маань ямар байдлаар залрах юм бэ гэсэн. Бид нар юу гэдгийг нэг тоосон дээр бурхныг одоо зална гэдэг бол тий тэр жижигхэн зүйл тэр бурхныг одоо зална гэдэг одоо залж бодно гэдэг бол бас хэцүү л дээ тий. Тэгэхдээ бурхан тэгж заларч чаддаг байна гэж. Залрахтаа тэгвэл юу гэдэг тий яаж заларч ийнэ гэхээр зүгээр нэг ганцхан бурхан одоо ингээд заларчих биш. Өөр тэр бурхан өөрөө залраад гар өөр барам өөрийгөө тойрсон одоо нөхөс илттэй залрах гэж. Өөрөөхөө төрөнд сайжиг үнэ гэж байна. Санжаа сайжиг үнэ гэдэг нь болохоор тэр одоо санжаач сай буюу бурхны хөвгүүд гэсэн үг. За энэ нь юу вэ гэхээр бурхны бод сэтгэлтнүүд эхэлж байгаа тийм ээ. Бод сэтгэлтнүүд бурхан санжаасаа сай гэдэг нь болохоор бод сэтгэлтнүүд түүжий сай тааллын хөвгүүд нь бол бод сэтгэлтнүүд. Тэгээд бурхан өөрөө залрахтаа одоо бид нар одоо бурхны орныг байгуулна гэж байдаг чинь хамгийн эхлээд бурхан багшийг голж бодоод тэгээд хойроод бурхан багшийн одоо юу гэдэг одоо наландарын одоо 17 бандд тий бандууж. За тэгээд наашлал тэгээд нөхөсөлт бод сэтгэлтнүүд тэгээд наашлал ингээд доор анжил ингээд ингэж боддог шигээ нэг тоосны дээр гэж байна. Нэг тоосны дээр бурхан яг тийм байдлаар залгаж байна гэж. Тэгээд заларсан нугууд гэж байна. Санжаасаа жигүүнэ гэдэг төвдөн залгана гэж. Яг бурхан өөрөө тэр голтон тэгээд тойроод одоо тэр одоо бод сэтгэлтэн за тэгээд хөрсөлт юу гэдэг бүгд тэгээд тоос ширхэг бүрийн дээр тэгээд заларч байна гэж бодно гэж. Тоос ширхэг бүрийн дээр тоосны одоо юу гэдэг энэ орны тоосны тоо хэрэг хэлээ. Яг тэр тоосны тоо бүрийнхэн дээр гэж тийм нэг тоос юу вэ? Тэр тоос тэр бүгдийнхэн дээр бурхан заларна. Залрахтаа яаж заларч ийнэ гэх юм бол яг одоо нэг гол одоо яг бурхан өөрөө голд жишээл бурхан багш өөрөө яг голдон тийм ээ голдон тойруулаад өөрөө бод сэтгэлтэн за тэгээд ментор анжил тэргүүдийн одоо нөхөсөлтүүд за түүгээр бол шаа тий тэнгэр ламын буюу тэнгэр хүмүүн окей одоо хүмүүн бүсэн тэнгэр за тэгээд лус ч гэдэг юм тэр бүгд ингээд нэгэн тосны тэр ингээд саларч байна гэж. Ингэж одоо мэ гэдэг нь болохоор төцөөлөх ингэж одоо бодох гэж. Тэгээд тэдэр чижи юм мали баг хэрэг. За одоо тэр нөгөө тоос ширхэг бүрийн тэр тоосны тоогоор ингээд бурхан өөрийнхөө нөхөсөлтөд ингээд заларч байгаа. Энэ мэт гэж байна тийм ээ. Энэ мэт чижи юм гэдэг нь чижи юм гэхээр ер нь бол номын их шиг. За юу гэж ойлгох вэ гэх юм бол хоосон чанар болон хоосон чанарыг одоо хэлтэд онсон. Ер нь бол хоосон чанарыг хэлж байгаа. Хоосон чанар. За тэгээд хоосон чанар одоо нэг альтад одоо яг тэг шагуулсан бэлтгэж байгаа бэлтгэл тийм тэр одоо тэр нөгөө таалал гэж боддог тийм ээ. Бодитгэлтэй таал энэ хоёрыг бол ерөөхдөө энэ сэтгэл нэ гэдэг. Гэхдээ ойлгохтой бид нар яаж ойлгох юм бэ? Намхаа гарч буюу хөтөргүй төгсөн адил гэж байгаа. Хөтөргүй одоо хөтөргүй хязгааргүй тий hötөргүй хязгааргүй тэр hötөргүй байгаа ингээд түгж ийна гэж одоо бодох хэрэгтэй гэж. Тэд нар гэхээр тэр мэд гэдэг нь болохоор дээр залсан одоо нэг юу бурхтыг одоо бид нар тоос ширхэг бүрийн дээр ингээд залцлаа гэж байна тий. Тэгээд тэрнийг яах вэ гэхээр одоо hötөргүй л байгаа ингээд одоо юу хязгааргүй hötөргүй л байгаа гэж бүгдд нь түгж байна гэж одоо ингэж бодох хэрэгтэй гэж. Энэ мали баг хоцроолгүй гэж тийм ээ. Энэ мали тэдийг ингээд хоцроолгүй бүгдөө ингээд хамжиж болоод дагийнхан бүр мэхээр тэр тоос ширхэг бүрийн дээр бурхан заларсан байгаа. Түүнийг одоо бүгдөө ингээд огторгуул байгаа ингээд түгэж байна тийм ээ. Огторгуул түгж. Огторгуул ерөөсөө
хязгаар биш тий. Тэгээд дээрэс нь яг докторгуулгаа ингээд бүгд нь төгжин ямар ч одоо юм юу гэх юм одоо засар цайг ингээд тоос ингээд түгээд тэр тоос маань ямар тоос вэ? Хүн бүгэ заларсан байгаа. Чихрэг бүрийнхэн дээр ингээд бурхан заларсан байгаа байдлаар ингээд бүгж байгаа тэр байдлаар тий. Тэр бүгдөө ингээд малива гэдэг хоцроолгүй гэж. Хоцроолгүйгээр тамдад хэрэг бүгднгийн жалуудагийн гамбар мөн хэрэг бурхан бүгдээр гамбар мөн хэрэг дүүрсэн байна хэмээн төсөөлнө гэж. Дүүрсэн байна гэж төсөөлнө гэж. За одоо утганда тэр нөгөө нэг одоо тоос ширхэг бүрийн дээр заларан байгаа тэр бурхан бүгдийг одоо огторгуулгаа ингэ түгж гинэ гэж бодох юм шүү дээ тийм ээ. Одоо ямар ч юм одоо зайл авсаргүй одоо тоос ингэ түгээд гэсэн утгатай. За тоос түгнэ гэхэд бурхад ингэ заларч түгж байна гэж ингэж бодно. Тэгээд тэр энэ огторгууг тэр чигээр нь би одоо бурхан бүгдийг дүүргэж байна гэж боддог. Бурхтаар ингэж дүүргэж байна тий ялгуулсан бүгд ялгуулсан жалгаа гэдэг одоо энэ төвдөр жава санжаа тэвэр шиг ба эдэр бол бүгд ижлэхэн бурхтыг хэлж байгаа. Тэгэхээр бурхан бүгдээр одоо дүүрсэн байна гэж. Тэгээд ийм байдлаар одоо ингэж бодно гэж. Энэ бол одоо сэтгэлийн мөргөл тийм ээ. За тэгээд бидний одоо юу гэдгийг сэтгэл буухад бол жоохон хэцүү хана шүү дээ. Яагаад вэ гэхээр одоо бид нар тоосны ширхэг бүрийн тоогоор ингэж зална тий. Залаад. Тэгэж одоо ингэж төсөөлж ингэж одоо бодох юм шүү дээ. Тэгээд тэрийг яах вэ гэхээр огторгуулгаа ингэж салцуу. Бүрээ зайлшгүй ингэж одоо залж залах юм шүү дээ. Ингэж одоо бодох юм байна гэж. Зүлжидийн найдварны санжаа сажиг бүнэ шугаадаг. Тэдэр чижи юм малаа тамжиж байгаа удагийн гамбар мэ гэж. Гамбар мэ гэдэг нь болохоор мэ гэдэг нь болохоор төсөөлөн бодохыг хэлж байгаа. Төсөөлөн бодох. Тэг бишрэх ер нь бол тэгэж бишрэх тэгэж төсөөлөхийг мэ гэдэг. За тэгээ энэгээр бол түрүү хэлсэнчлэн самж юм гэж байгаа. Ер нь бол бидний санаанд бол багтчихгүй шүү дээ. Бид нар бурхад бол тэгэж заларч болж чадна тийм ээ. Бурхад бол ингэж заларч чадах ийм эрдэмтэй юм байна. Тийм болохоор бид нар яах ёстой юм бэ гэхээр ингэж одоо төсөөлөн бодох. Ингэж одоо сэтгэлээр мөрөх хэрэгтэй гэж. Бурхны эрдэм бол ийм одоо бурхад бол нэг тоос дээр бол өөрөө нөхөрсөлтийг бол заларч чадах юм байна. Тэ? Заларч чадах юм. Энэ эрдэмнөрөө самжин бич байгаа буюу бидний санаанд багтчихгүй тийм эрдэм гэж. Мэлбогдын нэг түүхт юун дээр авдаг штэ. Мэлбогдын надад тэр түүх тэр мэлбогд нэг удаа нуугдах хэрэг гараад тэгээд яасан бэ гэхээр нуугдахдаа юуны сарлагын ивэр нуугдсан гэдэг. Тэгэхээр сарлагын ивэр нуугдахдаа яаж нуугдсан бэ гэхээр сарлагын ивэр нь том болоогүй мэлбогд өөрөө жижигсээгүй гэдэг. Тэгээд тэр ивэрэнд ороод нуугдсан гэж. Тэгээ энэ их сонир. Ерөөсөө яг л энийг бол одоо яг бидний одоо юу гэдэг тий оюунд бол ерөөсөө багтчихгүй. Санаж сэтгэшгүй. Тийм байна. Ерөөсөө санаанд багтчихгүй. Одоо ингээ яаж бодсон тий бид нар бол мэлбогд одоо ивэрэн жижиг шиг ивэрэн томроогүй мэлбогд өөрөө жижигрээгүй тэрэнд орсон гэж. Яг тэгж хэлээд байгаа. Тэгэхээр тэрнтэй ижилхэн энэ бол самжи мичи бие юм. Бурхны самжи мичи бие юм буюу санаанд багтчихгүй. Санаанд багтчихгүй гэдэг нь болохоор энгийн бидний санаанд багтахгүй тийм эрдэм хэлээд байгаа. Тэрнээс ер нь бол бурхан бүгдэд бол ийм эрдэм бол байгаа гэж тийм байна. Санжи мичи бие юм доо одоо тэр санаанд багтчихгүй тийм эрдэмт бол сүжиг ингэж төрүүл ингэж одоо мөрөж байгаа маа гэж. Энэ бол одоо ерөөхдөө сэтгэлийн мөргөл тийм ээ. Түлжигдийн найдварны санжаа нам санжаа сажиг бүнэ шугаадаг. Тэдэр чижиг юм малаа тамжиж алуудагийн хамрам тоос ширхэг бүрийн дээр тоосны доогоор бурхан нугууд гэж. Санжаа сажиг гэхээр бурхтын хөвгүүдийн өвнө гэхээр одоо нэг голд тийм ээ голд нь шугаадаг орсон нугуудыг дэдар гэхээр тэр мэд гэж байгаа тийм ээ. Тэр мэд гэхээр яг тэгж орсон байдлаар тэр мэд чижиг юм малаа гэхээр хохторгын нугуудад тийм ээ. Хохторгын нугуудад малива буюу хоцроолгүй тамжид дагийн гамбар мөр бүгдийг нь ялгуулсан бурхад бүгдээр гамбар мөр дүүрсэн юм байна. Ингэж одоо бодоорой. Ингэж одоо төсөөлөөрэй гэж төсөөлөөрэй. За ингээд энэ бол юуны мөргөл юм бэ гэх юм бол сэтгэлийн мөргөл. За нөгөө нэг
ялган мөргөлд нь 3 байгаа гэсэн тийм. Тэрний одоо нэг 2 дахь нь одоо сэтгэлийн мөргөл, эхлээд нь биеийн мөргөл явсан тийм ээ. За энэ нь бол одоо сэтгэлийн мөргөл гэж байна. За ингээд дараагийн 4 шат нь юу вэ гэх юм бол нагийн чансал багч та хилээр мөрөх мөргөлөгч. За тэр нь бол дараагийн 4 шат тэр тэдэг агуу мессеж амсанам энжи янда чансал жагунжи жалаа гүнжи яндаар авч иж дэврэж шугат хамжтаа гэдод гэж энэ 4 шат дээр бол одоо хилний мөргөл нь явж байгаа гэж. За тэгээд энэ үн утгачлан бол гэдэг гэдэг нь болохоор тэдгээр нугууд гэж тийм ээ. Тэдгээр нугууд гэдэг юм. Тэдгээр нугууд нь юу юм бэ гэхээр одоо нэг саяны хамгийн эхлээд одоо нэг биш ээ. Сая яг энэ дээр гараад өнгөрсөн тийм түлжидийн нэдүнээс санджана ингээд тоош хэрэг бүрийн дээр бүхэн бүгдийг ингээд хоцрогуулгаар түгэн хоцорлогоор ингээд түгэн байна гэж одоо ингэж одоо төсөөлсөн тийм ээ. Тэр төсөөлсөн тэдгээр нугууд гэж аба гэхээр эрдэм гэж. Тэдгээр нугуудын аба гэдэг нь болохоор эрдэм, месэд, чамцамам гэхээр үл барагдах далаа лугаа адилж байгаа. Далаа мэт. Далаа нуг үл барагдах далаа нугууд гэж. Эрдмийн далаа нугууд гэсэн утгатай тийм ээ. Эрдмийн далаа нуг. Үл барагдах эрдмийн тэр одоо далаа нугууд. За одоо тоос ширхэг бүрийн дээр ингээд залцсан байгаа бурхан тэдгээр бүгдийн тийм ээ. Тэдгээр бүгдийн одоо эрдэм нь ямар юм бэ гэх юм бол месеба гэж. Месеба буюу барагдана гэдэг. Тэгэхээр эрдэм нь бол хэмжээшгүй их мал гэсэн үг тийм ээ. Хэмжээшгүй их. За тэгээд эрдэм нь бол эрдэмийг нэрэхдээ бид нар яаж ярьдаг вэ гэхээр хүчин түгийн эрдэм. Лагшны эрдэм, за залгийн эрдэм, тааллын эрдэм тийм ээ. Лагшин зарлаг тааллын эрдэм нь бол бид нар одоо ингээд өгүүлэх юм бол тийм ээ тэр эрдэм нугуудыг өгүүлэх юм бол магтах юм бол ер нь бол тэр эрдэм бол талаа мэт их юмаа гэж ер нь бол их барагдчихгүй тийм их юмаа бид нар энгийн хүмүүс тийм ээ та найз нөхөд юм уу бус хүмүүсийн эрдмийг өгүүлэхэд бол нэг ийм гэл нэг өгүүлээд нэг ганц 2 минутад ярьж чаддаг. Тэгтэл бурхтын эрдэм тийм юм уу бол тийм биш юм аа. Маш юм далаа бол жишээ байхгүй. Тэ далаа би юу хамгийн далаа бол маш их шүү дээ тийм ээ. Тэрнтэй ижилхэн тийм бурхтын эрдмийг нь жишээ гэх юм бол юутэй ижилхэн жишээ тэгэхээр далаатай адил месеба буюу бас үл барагдах далаа адил ийм их эрдэм гэж байна. Энэ тэдгээрийн үл барагдах эрдэм нугууд биш үл барагдах далайн нугууд гэж далайн нугууд тийм эрдэм нугуудыг янжи янлаг гэхээр ихшгийн гишүүн далайн даагүнжи гэхээр дуу бүгдээр гэж. За их шиг гэдэг нь болохоор ихшгийн гишүүн гэдэг нь болохоор юу юм бэ гэхээр бид нар одоо эрдмийг одоо ерөөхдөө энэ сэгт юу хэлээд юу гараад байгаа юм гэхээр бурхтын эрдмийг өгүүлж магтахыг хэлээд. За тэгээд бурхны эрдмийг өгүүлж магтахдаа яаж магтах юм бэ гэх юм бол их шигээр яруу тийм яруу сайхан их шигээр тэр за тэгээд тэр их шиг нь бол бас ямар байд юм бэ гэхээр олон одоо жамцоо гэдэг нь бол ер нь бол олон тоон дээр яриад байгаа. Ганцхан одоо их шигээр биш тийм маш олон тийм их шиг яруу сайхан их шигээр тийм дуу бүгдээр гэсэн утгатай. Дуу бүгдээр жаваа гүнжи яндаар авч иж гэхээр бүхэн бүгдийн эрдмийг машид өгүүлэх бөгөөд гэж байна. Эрдмийг бол машид өгүүлэх бөгөөд дэврэж шугаад хамжид дагийг тэгэхээр амгалан ажирсан бүгдийг бивэр магт ягч амгалан ажирсан гэдэг нь болохоор бурхтыг хэлж байгаа. Бурхтыг бол бас жалгаа гэдэг тийм ээ ялгуулсан одоо нэг түшила буюу дөрвөн одоо шулмсыг жавина одоо ялсан учраас жаваа гэдэг. За тэгээд дэвэр шуба гэдэг нь болохоор амгалан ажирсан гэж. Ламд яваалаа гэж. Одоо юу гэдэг те амгалан тэр зам мөрөөр одоо ингэж яваад амгалангийн тэр одоо үр дагавар заларсан учраас дэвэр шуба гэдэг. Одоо тэр амгалан ажирсан гэж хэлдэг. Амгалан заларсан, амгалан ажирсан гэж тийм ээ. Тэдгээр бүгдийг би одоо магтъя гэж. За тэдгээр бүгдийг бол одоо магтъя гэж. Магтахдаа яаж магтах юм бэ гэх юм бол их яруу их шигээр тийм ээ. Яруу сайхнаар. Одоо бид нар санжид моломыг бол энд нэг
одоо Монголд бас нэг уншдаг ая байна. Энд бас уншдаг ая байна те. Тэгэхээр уншихдаа яруу сайхан гიშгээр ингээ тийм ээ. Тэр яруу сайхан гიშгийн тэр одоо хичнээн их бэдгийн тэр бүгдийнх нь их шиг дугаар. Одоо тэр бүгдээр нь одоо нэг тэр бүгдээр нь одоо ингэж мөргөё гэж бишээ. Одоо өгүүл яагч тийм одоо гişгэр. Тэгэхээр энэ тусагт бол одоо бурхтын эрдмийг гусан төг буюу лагшин зайлиг тааллын эрдэм бүгдийг тэр эрдэм нь бол ямар юм бэ гэхээр далаалга адил тийм их одоо ер нь бол ярих юм бол одоо бид нар месиба ярьж баршгүй тийм ээ өгүүлж баршгүй тийм эрдэм далаалга адил тийм эрдэм нугуудыг бол одоо бид нар яах вэ гэхээр хэлээрийг өгүүл одоо ихшгийн одоо тэр гişүн одоо тэрнгүүр одоо аль их байна тэр бүгдийг л асуудаг. Тэрүүгээр нь одоо эрдмийг нь өгүүлээд тэгээд би бурхан бүгдийг магтъя. Тэр бурхан бүгдийг магтъя гэдэг нь одоо энэний өмнөх дөрвөлжтэй гарсан тийм ээ. Тоосны ширхэг бүрийн дээр залгарсан буй одоо бурхан бүгдийнх нь эрдмийг бол одоо магтъя. Тэгэхээр одоо энэ дөрвөн шат маань ярьжийнэ гэх юм бол тэдэг авгаа гэхээр тэдгээр нугуудын одоо нагбаа гэдэг эрдэм мессеж амцсан гэхээр үл барагдах далайн нугууд гэж тийм ээ. Их үл барагдах далайн нугуудыг янжи янлаг гэхээр ихшгийн гишүүн жанцон давгунж гэхээр далайн дуу бүгдээр. За энэ хоёр дахь шатн дээр гарч байгаа далайн гэдэг нь юун дээр гэхээр олон тооны нэршил дээр юу явж байна л гэж ойлгож байна. Маш их олноор гэсэн үг тийм ээ. Олноор олон тийм одоо яруу их шиг сайхан их шиг тийм дуу бүгдээр гэж. Тэгээд бурхан бүгдийн эрдмийг одоо маш их өгүүлэх бөгөөд тэгээд бурхан бүгдийг бүгдөөрөнгө бибээр магтъя гэж. За тэгээд энэний өмнөх одоо тоосны ширхэг бүрийн тэр тоосны тоо бүрээд одоо ингээд залрам бурхан бүгдийн эрдэм тийм ээ. Тэр бурхан бүгдийн эрдэм гэдэг бол одоо далайн одоо юу гэдэг далайн луга адил тийм одоо гүн гүнзгий тийм одоо их эрдэм одоо үл барагдах тийм эрдэм бүгдийг бол магтъя. Тэр эрдэм бүгдийг бол өгүүлъя гэж. Ингээд энэгүүрээ юу нь явж байна гэх юм бол хэлний мөргөлн ингээд явж байгаамаа гэж. За ингээд эхний энэ одоо энэ хүрээд бол юу вэ гэхээр бие хэл сэтгэлийн одоо мөргөлн ингээд явж байгаа. Нийтдээ одоо нэг 7 гишүүнд мөргөлийн маань эхний чанцлын янлага одоо мөргөлийн одоо гишүүн ингээд энэ хүрээд дуусч байгаамаа гэж. За тэгээд энэ 7 хоногт энэ хүрээд ингээд төлчихөө. За өдрийн ламдаа маш их баярлалаа.